Улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын их хурлаас зөрчлийн тухай хуулийг 2015 оны 12 дугаар сарын 4-ний өдөр баталсан бөгөөд 2016 оны 9 сарын 1-ний өдрөөс эхлэн дагаж мөрдөхөөр тогтсон. Зөрчлийн тухай хууль нь эрүүгийн хуулийн шинжилсэн найрлагатай харилцсан хамааралтай хэрэгжих бөгөөд хуулийг хэрэгжүүлэх процесс үйл ажиллагааны хууль сахиулах ажиллагааны тухай эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай шүүхийн шийдвэр гүйцэтгэх тухай хуулийн эцсийн найрлагатай танилцж ёсчилж албан ёсоор хэвлэн нийтлээгүй байгаа нь хуулийг хэрэгжүүлэх бэлтгэл ажлыг хангах боломжгүй боллоо. Дээрх хуулиудыг хэрэгжүүлэхтэй холбоотой журам, заавар, аргачлал, загвар зэрэг эрхцүүн дэд актуудыг засгийн газар улсын дээд шүүхийн ерөнхий шүүгч, шүүхийн ерөнхий зөвлөл, улсын ерөнхий прокурор дангаар эсвэл хамтран батлахаар заасан бөгөөд дээрх шалтгааны улмаас батлагдаагүй боловсруулалтын шатанд байна. Түүнчлэн хуулийн үзэл баримтлалыг олон нийтэд сурчлан таниулах, хуулийг хэрэгжүүлэх 40 гаруй мянган албан агшиг сургах, бэлтгэх, шаардлагатай техник дэд үтсийн асуудлыг шийдвэрлэх зэрэг хуулийг нэг мөр хэрэгжүүлэх бэлтгэл ажлыг зайлшгүй хангах шаардлага үүсэж байна. Ийм зөрчлийн тухай хуулийн хэрэгжих хугацааг эрүүгийн хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл тусгасан хугацаатай уялдуулан 2017 оны 7 дугаар сарын 1-ний өдөр байхаар хуулийн төслийг боловсрууллаа. Хуулийн төслийг хэлэлцэн шийдвэрлэж өгнө. Анхаарал тавьсанд баярлалаа.